Ээж одоо гадаа сууж идэм юм уу да? Хүрээд ирлээ дээ одоо. Яадаг билээ хой. За таны бие гайгүй юу тэгээд? Сайн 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 ээж нь ээ. Ээж нь сайн сайн сайн. Миний хүү чинь ээж дээрээ ирдэггүй яадаг хүүхэд вэ чээ чинь аа? Яагаад байгаа юм бэ? Ой той. Яа чоо. Яагаад байгаа юм бэ? Ээ Ээ миний мөн ээжтэй хөнгөн шиг байна дөө. Зүгээр зүгээр ээж зүгээр суу. За ээж би танд нэг юм жоохон гурил идэх юм боовшоо учирлаа. Ээ одоо яах нь вэ? Өөрөө л хүрээд ирсэн бол одоо ээж зүгээр зүгээр ээж зүгээр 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 зүгээр. Болох юм уу? За яа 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 яа. Аваад ирсэн юм байна л да одоо. За. Йоо ээж би нанд тусгай бэлэгтэй ирсэн. Аа юу вэ? Утасгүй утас. Аа яа. Одоо утсаар ярьчих амар. Одоо гар утас. Тэглэгүй яах вэ? Ээ яадаг билээ. Би танд ертөнцийг атгуулах аваад ирлээ шүү дээ. Яа яа яа. Одоо хэд дугаартай вэ? Аа наа чи чөлөөтэй. Яа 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 яа. 99 91 99 аа яа яа. Баярлалаа. Одоо Би тань руу ярьж яриад байна. Та над руу догчч би тань руу ярьчих. За за би ч одоо мэдгүй штэ. Ээ миний муу хүү ороод ирдэг одоо болоо даа болоо аль хүнсийг би хаана. Сайн сайн сайн. Ажил төрлөө байж л. Болж юм. Талхны үнэ нэмэгдээ юу? Талхны үнэ ч одоо юу жоох нэмээд л байна да. 260 мар болоод л байна уу яагаад. Тийм ээ. Нэмсэн гэж сонсогдлоо. Хөөш Путин сонгуульд ялсан уу? Ээ л одоо та нөгөө эсэн бус юм хам чимж ярьдгаараа яриад байгаа юм даа ч. Путин талх хоёр ямар хамаатай юм бэ? Путин сонгогдсон шүү дээ. 14 замыг ер нь зассан уу засаагүй байна уу? Аа ингээд засчаад байна штэ энэ чи ээж. Зассан уу? Заслгүй яах юм бэ? Дорн зассан штэ. Энэ гятуу сансарт ниссэн одоо хэзээ ирэх вэ? Өө ингээ ээж ингээ шал тийм юм ярьж юм уу нисээгүй юм гятуу юм байна ч тэ. Нисээд буучихсан штэ. Тийм үү? Уухгүй яах юм бэ? Буугаад их болоод ин шүү. Ээ яаж мэдх юм? Тэрийг нь хороож байгаа хүн амьтан байна уу? Харин цагдаа ээж минь өөр юм ярья л да энэ ч. Нөхөн сонгуул юу болсон бэ? Сонгогдсон штэ энэ ч тоо. За. Тэр хүмүүс нэр дэвшсэн байгаа. Үгүй шоргоолжны чи бүксэнд одоо жасалдаа явд юм уу? Ээ болио ээж боё өөр юм ярья л да энэ ч. За. Өөр юм ярья, өөр юм ярья. Өш өш. Энэ нөгөө энэ Элия гээд нэг охин алга болжээ. Ямар? Элия. Гүн хүү ингээл өдөржингөө зурагтаар л одоо яриад орилоол гашгираал Элия чи хаана байна чамайг заавал олно гэж хашгираал гашгираал байх нэр Элия гэж туранхай хүнээр ээж минь дээ ээж минь ээж юм санаа зовоогоод тэр чинь хүн алга болоогүй чи тэрийг олоод өгөөч ээ тэрийг миний хүү л чадна да чадна миний хүү тэгж билээ. Ээж тэр чинь хүний дуулсан дуу байхгүй юу? Бас ингэж биш биш. Элияг харсан хүн мөнхийн залуу насыг олдог гэж байна шүү. Миний хүү тэрийг нэг галт харуулчих болохгүй юу? Ээж энэ чинь дуучин Гантлахын дуулсан Элия дууны клип байхгүй юу? Оо тийм. Тэгэхгүй яах юм бэ энэ чинь? Би одоо тэрийг мөнхийн залуу нас галт шагаачих юмсан л гэж бодож л суулаа шээд. Ээж энэ чинь дуу байхгүй юу ээж? За ээж ишээ ээж минь дээ ээж минь ээж минь. За таны биет ингээд дажгүй юу? Танг танг. Хоол унд нь сайн юм уу? Зүгээр зүгээр сайхан. За боллоо. Ээж нь гадаа сууж явах юм биш үү дээ. Миний мөн хүү ороод ирдэг. Хүүг аль санаад байж чи архи уучихсан биш үсттэй. Хэн? Чи. Яалаа гэж ээж. Чи Би больчихсон шүү дээ ээж амсахгүй байгаа шүү дээ. Архи уугаагүй. Амсахгүй байгаа. Чи архи уусныг дэлт дэмэр гатааваа чи юм аа. Ээж би нэг ангийнхантайгаа нийлж нэг ууснаа да. Тэрнээс чи хойш амсахгүй байна. Ээ хэлээд үгүй хэлээд үгүй. Ээ. Тэрийг санаж байна уу та? Саналгүй. Тэр тэрнээс чи хойш уухгүй байгаа. Ээ базар дээр минь ээ тэр чи юу яасан шүү дээ нүү эрүүл жуулэгт ороогүй юу чи? Хий штэ та ирээгүй юу? Чи ээ тэр нэг цагдаа гуйгаал яа яа яа. Аймаар айхтар газар байв. Өө ээж ээж. Үгүй чи яадаг хүүхэд бай чи чинь аа? Энэ байшингаар энэгээр ирээд байлаа. Одоо яаж байна вэ? Чамд санаа зовоод шөндөө нойр хүрэхгүй байна. Яадаг хүүхэд бай чи чинь аа? Ээж би одоо архи уухгүй. Чи хичнээн жил архи ууснаа зовоох юм бэ? А энэ мөнгө цагдаа л гаргаж өгье гэж гар алив гар эхийн санаа үрт бүрийн санаа бааранд явах юм. Алив гар гар гар. За би ер нь би чиний оронд байж би байж би ингэ байж мэд. Одоо бололтой. Яадаг. Ээж яагаад байгаа юм бэ? Би ингэ байж мэд. Ээж гаралтаа. Яадаг ингэ хүн байна уу? Ингэ байж би одоо яадаг би ингэ байж байж. Би уухгүй дээ ээж. Бололтой ээж та одоо ямар Чичгүй би энэ чи ороо байж шүү. Би одоо ээж амсахгүй архи уухгүй нээрээ ээж. Хүний хүүхдүүд дахиад тэр хүний хүүхдүүд хичнээн сайхан байна. Тэгэхэд чиний яа ястаа муухай газар орсон шүү миний хөө. Аа? Тэгсэн юм чи юуг дахиж явах вэ ээж минь? Миний хүү чи ёстой мундаг шүү. Ёстой онцгой юм да харин. Өө чи яагаад байгаа юм бэ? Хамрын ханил хүртсэн юм шиг байгаа. Хувцас хунар өмсөөч ээ. Хар багын эл нэг ийм ханиал <coughs> Баг багт нэг яав daarаад нэг хоёулаа нэг дараагүй юу? Санаж байна уу? Яг ягаав төрөх гээд. Ээж нь түүгийг гаргах гээд. Тийм шүү дээ. Хоёулаа нөө цонхоор салхи аваагүй баларсан шүү дээ. Та тэрийг санаж байгаа юм уу? Санаж байна, санаж байна, санаж байна. Тэр төрхийн цонхон доор чи ирчээд салхи авч болохгүй гээд багтал. Тийм шүү дээ. Би цонхоо онгойлгоол хоёулаа нэр. Та үнэхээр санаж байгаа юм уу? Санаж байна, санаж байна. Ээж! За, сайн уу хүү минь? Би чинь сайн уу? Сайн, сайн, сайн. Сайн шүү авчирлаа. За. За, аав чи яаж байна? Аав архи угаад байна. Архи угаадаа. Тий. Мүү зүгээр дандаа ингэ Өө, ээж, болдоо ээж. Буулдаа. За. Хэлээрэй зүгээр уурлаж ийн гэж. Дүүгээ харъя. Харъя. За. Хүнс байр байна. Ма бариад аваарай. За. Бариад ав. Алив. Амьд хүн шүү наадах чи. Аа. За, сайн байна даа. За, маа. За, чиглүүлээ шидээрэй. За. За. Муу хүүгээ. Та миний мууг яриад ах юм. За, харин тийм ээ. Муу Сургууль явсан болсныг ярихгүй. Хөгжилтэй шүү. Их хөгжилтэй. Сургууль явсан болсныг ярихгүй. Дандаа миний мууг ярьж байгаа. Нээрээ сургуульд яваад миний хүү чинь аспирантур сургуульд яваа дээ. Сургууль гэснээс ээж та намайг хоцроогоод балаагүй юу? Хэр нээрээ тэгсэн штэ. Богоо явах гээд байдаг. Ээж нь вокзал дээр. Би таныг хүлээгээд байдаг. Богоо явах гээд байдаг. Харин тийм ээ. Одоо гүйгээл асуугаал, хүүгээ асуугаад л яваал аюул болсон шүү. Аа? Би таны ирнийг хүлээгээд байдаг. Байдаггүй. Гүйгээл байдаг, гүйгээл байдаг, гүйгээл байдаг. Таньдаг мэддэг хүн байдаггүй. Сандарсаа. Яг вагон хөдөлж байхад ирж байгаа байхгүй та. Харин тийгсэн штэ. Ээж нь хүүтэйгээ цуг бараг явсан штэ, буусан штэ. Хаана буусан юм? Зүү хараа. Зүү хараа дээр зүү хараа. Зүү хараа орсон юм уу? Буулуу буу гэж дээл гогцоологдоод дархан ороо явцсан штэ. Пээ бүр дархан орсон юм уу? Тийм, дархан. Би дархан дээр би буусдаг байж л дээ. Ээ дээ. Бүтэлгүй хоёр аа даа. 2072 Тэгээ та зүүн хараа орсон юм уу? Үүн штэ, дархан ороо явцсан штэ. Хөрөө. Тийм штэ. Пээ. Баларсан штэ ээж чинь. Харин Көтөр вагон. Ой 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 ой. Манайд багш нь эмч юм уу? Та орооч. Өдөржингөө гадаа байгаад тах юм. Ор гэж түрүү хэлээ үсттэй. За. Хүү ирээд ээ. Хүү минь хүү ирээд. Би хүн байгаа маа. Хэн гэнэ? Та хүн юм уу? Тийм ээ, би хүн байгаа. Хүүгээ чатта. Чам шиг хүүтэй байснаас хүүгүй байсан дээр заа юу? Яах нь вэ? Та яагаад хүн загнаад байгаа юм бэ? Чи ямар олигтой ээжигээ энэ байлгаж байгаа? Чи А? Гэтэ байлгах яач гээд байна? Шалчин цөмөрчих гээд байна уу? М? Газар дийлэхгүй байна уу? За яах нь вэ? Чааваасаа арчаагүй амьтан. За энэ миний хүү юм Чаавасаа гэж. Энэ чинь амралтын газар биш, асрамжийн газар. За юу? За. Али ор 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 ор. Миний хүү ямар хатуу хэлж байна. За ээж. Хүн явъя да. За. Би энэ жил дээр нь ирж амжихгүй байх шүү. За яах вэ? Цагаан сараар ч ирж чадахгүй байх. Битгий хараад байгаарай ээж заа юу. Би 2 3 жилдээ ч ирж чадахгүй байх. За юу. За. Гэхдээ би ирнэ. Би утсаар ярьж за юу. За баяртай ээж за амсч. За баяртай ээж би явлаа за юу. За битгий гадаа суугаад байгаарай за юу ээж. Ээж надад харуулдаад байх юм байна шүү дээ хүүхэн. За. За дахиад нэг үнсчих. За. За яа. За. За баяртай ээж би яваарай. Мэдүү. За явлаа. Баяртай. За. За орооч ээж яасан бэ? За нэг үнсчих. Уулж чадахгүй юм дээ. Вагон могооноосоо гоцорлоо одоо. Би яваарай. Яв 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 байсгаал бацсан бүртөө битгий ирээд бай. Миний мохоо дандаа загнуулж явах юм даа. Миний хүү чинь уг нь сагаах юм шүү дээ. Хүү минь намайг энд авчираагүй маа. Хүү бид хоёроо хэрэлдүүлэхгүй гэсэндээ. Зөнөг толгой би өөрөө ирсэн.. Миний хүү чинь сайн хүн шүү дээ. Миний хүүгийн мөрөн цагаан явагтай. Миний хүүг ер нь битгий загнаж байгаарай. Миний хүү ээж дээрээ ирж байгаарай. Ээж нь хүүдээ хайртай шүү. Ээж нь хүүдээ энэ модны навчнаас илүү ихээр хайртай. Миний хүүгийн мөрөн цагаан явагтай. Миний хүү ээжийгээ одоо бодож ээжийгээ санамаар юм гэж бодоод л байна. Хүүгээ 99 л гэж ингэж л бодож байна. Юунээс. Тэгээд одоо юу ч юм ингэж эмэг болчих тэр үхсэн байдаг юм болов яадаг юм бол ингэсэн бодоод ийм юм бодож бодож. Тэгээд өөрөөс нас өндөр боллоо одоо ер нь. Яг энэ газар энэ улсынхаа энэ сайхан газрыг л хүмүүжүүлээд тэгээд сууж өөр одоо юу хийх бодсон бол уулзах юмсад гэж бодож. Уулздаг арга байдгүй л юм байх та одоо надад. Ээжтэй миний хүү нэг ирж ээжтэйгээ уулзаасай л гэж би бодож. Ээжтэй ирээсэй л гэж их бодох юм. Өөр одоо юу байх вэ? Яах. Энэ насанд л одоо тэгээд хүүтэйгээ уулзах чадах нь мэдэхгүй. Үрдээ муу санадаг эх хүн нэгээхэн ч үгүй. Тэднийхээ тухай дандаа л сайн сайхан бодлоор тэжээгээд явдаг. Асрамжийн газрын гадаа охиноо хүүгээ харуулдан суух энэ ижий үхтэл үр харан бэдэг тэр л сэтгэлээр голоон зогоо сууна. Биенээсээ тасалж бөм бөм бүүвэйлэн өсгөөд эцэст нь ачийг нь үзэж чадалгүй хаврын салхин дор харуулдан суух нь даанч харуусалтай. Эрхэм таныг ч одоо ижий чинь хүлээж байгаа. Ижийдээ л хурдан очоорой.